За тэгээд англи хэл сурахад хэрэгтэй. Ер нь гадаадд сурахад хэрэгтэй. Сонирхолтой одоо функцүүдийг хуваалцахыг хүссэн. За бүгдээрээ Википедиа гаргаад ирчих зүгээр. Яг хаа интернетээс унших мэдээлэл юм болохоо жишээ болгоод Википедиа нээсэн. За одоо юу ажиллах болох вэ гэхээр за land slide гэдэг нэг сэдвээр гаргаад ирчих. За ингээд бүгдээрээ уншиж явах та. Мэдхгүйгээ ихэвчлэн энгийн одоо хийх тохиолдолд те зүгээр мэдхгүйгээ тольтоод хараад тольтоод хараад ингээд уншаад явдаг. Англиш тольтоход цаг хугацаа бага зарц болох тусам хүн илүү их хурдтай сурдаг. Ер нь хүн бага хугацаанд хэм сурах юм бол илүү их уран зоригтой байдаг. Улам их эрч хүчтэй байдаг. Харин бага хугацаанд их хугацаанд бага юм сураадах юм бол залхаж эхэлдэг. За тэгэхээр энийг бүгдээрээ орчуулад явахад баяхан бол маш бага хугацаа юмдаг. Google Dictionary гэж зүйл байгаа. За D-article гэж юу юм бэ гэж мэдэхгүй бол хүн ингээд шууд орчуулгыг харчин гэсэн тайлбарыг нь. Minor уурхад ажилладаг хүнийг minor гинэ гэж ингээд kill гэж үе ингээд шууд хараад явчихна гэсэн үг. Нэг ерөөсөө тольдож цаг алдахгүй гэсэн үг. Тэр нь бол маш хэрэгтэй зүйл. Ийм байдгийг би бол ер нь саяхан л мэдсэн л дээ. Тэгээд одоо энэ ч одоо хүмүүс ч гэсэн мэд хэрэгтэй. За тэгээд энийг хуваалцах гэсэн юм аа тий. За дараагийн сонирхолтой зүйл нэг юм бол speaker group-ийн толь 5 гэдэг нэг толь байгаа. За тэрийг танилцуулъя. За дараагийн хаваалцах гэдэг зүйл нь болохоор speaker group-ийн толь 5 гэдэг юм толь байдаг. Энэ бол айл дээр үн толь гэдэгтэй. Энд маш хэрэгтэй функц байна гэж. За тэгэхээр энэ үг шууд цаахад энэ үгд орчуулга гараад ирж байгаа байхгүй. 3 years later and making. За ингээд маш богино хугацаанд ерөөсөө толио нээж, бичиж, enter дарж enter те нэг програмс нөгөө хооронд шилжих шаардлагагүй. Шууд үгээ заахад орчуулган гараад ирнэ. Тэгэхээр энэ толийг хэрглэж үзээрэй. За яг ийм функц бол уул нь март толинд байдаг. Тэгвэл миний компьютер дээр тэр бол ажиллахгүй байгаа. Яагаад гэдгийг санахгүй байна. Хэрэв мэддэг бол хуулцаараа гэж хэлмээрээ. Өнөөдрийн одоо энэ бичлэгийг би танилцуулах гэсэн 3 дахь програм нь юу гэхээр Kindle. Тэгэхээр Kindle бол ерөөдөө Kindle гэдэг та бүхэн мэдэх бах тийм ном уншдаг юм таблет байдаг. Kindle-ийн аппликейшнийг нь бол одоо бусад гар утас компьютер дээр татаж авч болдог. Тэгэхээр Kindle-ийн одоо гол онцлог нь юу гэдэг вэ гэхээр шууд тол бичиг бас өөртөө агуулж яддаг гэсэн үг. Тэгэхээр шууд одоо уншиж байгаа ном нэрийг хоёр товшход орчуулсан шууд гадар. Тэгэхээр тийм болохоор номыг Kindle дээр татаад уншчих юм бол шууд орчуулгыг ингээ харчин гэсэн үг. Мөн энэ одоо өгнүүдээ бол одоо өөрийнхөө өнгөөр ингээ сайхан хайлайт хийгээд за эсвэл мөн флаш карт хийж болно энэ өгнүүдэрээ. Флаш карт хийж болно, нөт тэмдэглэл хийж болно. Айгуу гоё талтай. Тэгэхээр иймэрхүү програмуудыг ашиглаж англиэл сурах юм бол ер нь гадаад хэлийг сурах юм бол илүү хурдан, илүү урамтай сурах болно гэдгийг хуваалцах юм болж байна гэдэг байхгүй тийм. Тэгээд хэрэгтэй хүмүүст шир хийгээрэй. Баярлалаа.